Туршиж яваа цэцэгтэн ногоон газар минь. Гэрэлт нарны цэлмэг мөн тэнгэр минь. Эх урам зорилго миний уулгийн. Гэлээний хашаа орох гэж байгаа. Хар өнгөтэй нэг сонин ийм юм дээр ингээд дандаа гоождог юм уу? Үгүй яг хүмүүс тэгэл хийчихэл байдаг л та. Үгүй, аршаан болгон чинь дандаа тэгдэг юм уу? Үгүй. Зарим аршаан л. Одоо манай Архангай аймгийн миний тийд ярьсан тий. Багтаж сартай юм уу? Орж ирсэн чи. Халуун байршилд орж ирсэн чи энэ хүмүүс нь хэлээд хэлээ аймаар халуун байна. Халуун байж тий халууны тааруул гэж хэлээч гэж. Аа, самт мамттай юм чи юм шүү. Өвөө бас Үу хараа. байсан юм шиг самт мамт. Энэ хараа яасан хөөрхөн өвөөг нь байрлуулсан баана гэж шүү дээ. Гялааны аршаан гэж юм гоё. Аршаан. Энэ чи юунд сайн бэлээ? Энэ чи одоо юу? Ямар гоё юм. Гялааны аршаан чинь холоод тэгээд энэ юу даралт малтан. Энэ бол хүний биеийн температуртай нэг чинь ямар л та. 29 29 Аа? 29. Энэ жоохон шаргалдаг. Би надад өгч энэ өгч. За энэ ногоог босож байгаа юм биш. Аймаар гоё. Тайханда аа тайханда гэдэг дуугаар явна да. Юу хийж сууж байгаа миний хүү? Аа, за. Явъя. За аялал тав таа юм энийг чи. Аа, янз гоё. Аршаан аваад гоё байна да. Гялааны аршин дээр ирсэн. Аа, за. Тэр гоё явж байна. Тансаглаж байна. Хоёр эгчтэйгээ, хоёр дүүтэйгээ, нэг хүүтэйгээ. Аа, миний өөрхөн. Аа, шангадаг ч юм уу байна гэдэг. Тэр яг бооцох шүрж байгаа энэ. Хөөр. Боорцог хэдүүлээд гэлээ. Ямар хач байгалийн боорцог гинэ. Энэ хайрцагт мөнгө хийдэг шүү дээ. Онгойлгож үзсэн үү? Онгойлго доо. Мөнгө байдаг. Яана мөн Тий. хэлэхгүй яасан. Жижигхэн онгойлго. Аль энэ барьж ямар сонин борц шүрж байгаа. Тийм биш. Хараа да. Хараа. Чихэр. Зоос юу? Зоос юм. Чихрийг авч идэх гээд байгаа юм шиг. Ваа, мянган төгрөг байна гэнэ. Надад бороонд ингээд нар. Тэр борц шиг чулуун байна. Чи сая бэрцээ. Сандраа ээж сувдаа ээж нэг Энд авсан юм уу? Яах юм? Энэ хаанаас юм? Энд чи ингэ байж байсан юм бэ? Би одоо хэн авч ирсэн бол? Наа чинь тэгэхээр байж ирсэн юм чи. Тэгэхээр энэ ходоодны аршаан байхгүй юу? Аа, хараа миний Гялааны шанаг. аршаан гээд морьтой. Чинээс бууж ирдэг юм морьтой. Тэр жимс идмээр жимс тий ингээд Канистертай эмээ өвөө усанд яваад ир гялааны аршаан чинь гэл тэ. борвитой айраг авчирч байгаа. Би ингэж авчихлаа шүү. Нөгөө айраг ингээд сагаар тусгаад аймаар гоё. Арц марц хийсэн мэт наадах. Яа. Тэгээ тэр айрагнаас нуудаг байж шүү дээ. Хоёулаа улаан зэр тулцсан юм. Манай та хоёр уу? Тий. Маана мэдээ жоохон байсан орноо эднэр явж чадахгүй. Мөнхөө бас дагацнаа. Шар азуу ногоо азуу хоёртой тоож өгсөн. Тэгээд Баг залуутай гоё явдаг байлаа. Эмээ өвөөгийн буян гэж. Үгүй юм сайхан юм аа. Одоо хүртэл үргэлжлэл явж штэ тий. Дандаа тансаг гоё юм идэв шүү дээ. Тэгээд бүр давраа тавилаа хаягаар нь өдмийг хулгайж идэв. Яана. Тэр яаж эмээд азаарцсан гэхээр. Ингээ аягийг Цаасаараа юу? Эмээ цайгаа уух гэсэн аяг нь олчихсон чинь нөгөөх нь модон арцтай чихрэн дотор байж байгаа. Аа хоёр. Тэр нэг юм шиг харагдсан. Тэгээ азарч байгаа юм чи. Чамайг юмны яаж ингээд яатсан мэдэхгүй. Гүйзэл жим. Дугаараа гараг үнэ гэдэг. Танилцуулга манилцуулга тэрмаар гоё гэж. Би нөгөө борц шиг цулууг чи ингээд. Аа тэг. Чи аршаа авсан уу? Би нэг Чи үжи юу толгой өвдлөх хүнд тэр ямар том ходоод Мөө энэ ходоод нэрс юм. Тийм ш энэ ходоод. Залууч нь Юу гэж чи уусан уу? Уусан уу? Усаач. Гүйзэл. Аа Энэ чи барьдаг юм уу? Танаа өнөр та нарыг хардаа. Харсаа юу? Хардаа. Уул хадан дээр авирын штэ. Аим штэ. Нөгөө нэг сая сургууль төгсөх гээд манихгүй гэдэг болдог байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө хотод намайг шоол. Юу? Жижигхэн хүмүүстэй гэ. Хөдий чи өмсөг юуг нь бодох юм гэдэг. Зурагтай байсан чинь тэрийг нь Ээж дараа. Ямар муухай. Ямар. Орсны дараа ээж бүх юм уу? Маа чи таван ороогоор ингээд алхчихж байгаа юм чи. Амар амар. Хүний таван хуруу чи аймаар зуурдаг юм байна гэж. Нуур шиг гэж. Нуур шиг. Нөгөө цахигагаар биш мөн үү? Санаг хахтай. Санаг юм шиг биш. Санаг чинь хар маш юм. Энэ саяны тэр барьсан байгаа бандийнхан биш ээ. Тийм билүү. Дурлал байж болох. Бас балаа чи айж явах чи ингэж эгчийгээ айлгаад чи гэж. Бас төөрч ядаж бас нэгнээрээ дагуултай тий. Тэгээ би хөхөрч унаад байгаа юм чи. Энэ баригын түүний чи хоёр байр. Амар очтой байна. Цэвэр. Саахтай. Тэрээр яваад энд толгой дээр байгаа нэг хэдэн айл. Манай хөдөө дэлгүүр өстө гоё шүү. Аймаар гоё. Юм болгон нэг дор байж байдаг байхгүй юу? Ногоон уртыг хараач. Nice. Яа, энэ шар мар бол солиоруулж штэ. Юм хэцэгцтэй. Энэ хараач юм. Гоо сайхныхан тасаг.